Монгол улсын хөгжүүл үрээтэй TV5 телевиз Монгол төмний уламжлалт сар шинийн баярыг тохиолдуулан сар шинийн экшиглэн нийтийн дуучтын нэгдсэн хүндэтгэлийн тоглолтоо 10 дахь жилдээ зохион байгуулах гэж байна. Сар шинийн экшиглэн тоглолтонд Монголын ардын болон гавьяад соёлын тэргүүний ажилтан уран бүтээлчид морилон ирж өөрсдийн шилдэгийн шилдэг уран бүтээлийн өргөн барих болно. Сар шинийн экшиглэн 2019 оны 1-р сарын 26-нд 15 цагаас Монголын хүүхдийн ордонд болно. Монгол үндэсний хувцас харангуйн ирсэн үзэгчдийн дундаас ерөөлийн 9 азтан тодруулж сар шинийн 5-гийн эдээ бэлэглэв. Өрн цагийн хамгийн анхны нийтийн дуучдын нэгдсэн цуглаанд сар шинийн экшиглэнд үзэгч таныг өрж байна.